Тэний нэр хэн гинэ? Ти ямар айлын худа айлын уу? Хөдө. Хөдө. Тэгээд худын хонин чин айл уу, үхэрчин айл, тэмчин айл, ямар айл? Үхэрчин. Үхэрчин. Чи үхэр сайж чадна уу? Чадна уу? Чадна уу? Сайн. Тэгээд сүлэлэ ихи болсан юу хийна? Ямар мэрэгчэр судална? Багш. Багш. Багши. Дадан литр сөөс. Хони яма? Яма хэннэс 15-18 литр сөөс. Гүү юу? Гүү 60 литр сөө. Неканы нэг жил. Таны сом нэгдэл, жирийн сом нэгдэл байна уу? Харин өөр нэгдэлээс баян байна. Манайх их баян нэгдлээ. Баян нэгдлээ. Одоо бас үлдвэрнэ. Үлдвэр сайтай малынхаа үлдвэр өгсөн сайжруулсан. Таван төрөл дээр юм байна. Өрөнд юм олдог манайд бараг 300 га дээр юм. Бүгд юм байна чи. Оо ясна уу? Шалам байна. Тэгээд юу өссө? Маалаас утга маалаас утсаар хангалттай байна. Усан сангууд. Ус хотгоо газар усан сангууд.